Монгол улсын иргэн Иран гаралтай Саид Молайн Токио 2020 Олимпиад жудо бүхий эрэгтэйчүүдийн 81 кг-ийн жинд барилдаж мөнгөн медаль хүртсэн нь Монгол зон олны их баяр хөөр боллоо. Энэ нь яг л түүх эргэн давтагдаж буй мэт санагдана. Өнөөгөөс 790 орчим жилийн өмнө Саид Молайн нутаг нэгтээ хоёр хүчтэн монголчуудын дунд цуу алдраа мандуулж байсан юм. Тэдний намтрыг бид бүрэн мэдэхгүй боловч цөөн чухал түүхийн сурвалжуудад өгчүүдийн талаар тэмдэглэн үлдээснийг үзвэл тэд нар идүүгээ цагийн Саид Молайн адил олны талархлыг хүлээсэн их хүчтэнгүүд байжээ. Ийм олон сонирхолтой түүхийг танд ярьж өгөх учраас Туман Компашн сувгийг дагаарай. 13 дугаар зуунд ирсэн Хятад Европын ажиглагчид Монгол ирчүүд ихэнх цагт ном сум харван ан хийж бүх барилдах дуртай гэж тэмдэглэсэн байдаг. Бүхийн барилдаа Монгол язгууртнууд төдийгүй жирийн ард түмний дунд түгээмэл тагсан тулааны урлаг бас спорт байв. Бүхийн барилдаанын цэргийн сургуулилт спорт зугаа цэнгэл төдийгүй хоёр хүн хоорондын марганыг шийдэх тулалдаанч болж байлаа. Чингис хааны эсрэг боссон зарим хүмүүс барилдаж шийтгүүлж байсан юм. Монголын нууц төвшөнд дурснаар эртний дайсан жүрхний их хүчтэн бүрий бүхийг Чингис хаан өөрийн дүү Билгүүтэн ноёнтой барилдахыг тушаасан байдаг. Бүрийн Чингис хаанаас урвж бас Билгүүтэг нэгэн найрын дээр муудалцаж шахтуулж байв. Хэдийгээр барилдаанд ялах агуу их хүчтэй байсан ч бүрийн нэгэнт өнгөрсөн хувь заяатайгаа эвлэрч хааны дүү зориуд ялагдаж нуруугаа хуулуулсан гэдэг. Мөн Чингисийн дүү Тэмүүгөө одчигн нь хааны гэр бүлийг доромжилсан Тэв Тэнгэр бөөтэй барилдаж ордноос гараад амийг нь хорооч байв. Өнөө цагийн наадам эсвэл олимпик том цохион байгуулалттай уралдаан тэмцээн Монголын эзэнт гүрэнд болж байгаагүйч үй үй жижиг хэмжээнд олон улсын бүхийн барилдаан тэмцээн болдог байжээ. Тэмцээнд монголчуудаас гадна Иран, Араб, Түрэг, Армян, Гүрж, Хятадын олон хүчтэнгүүд зодоглож байсан. Тэр үеийн Монгол бүхийн барилдааны дүрмийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл хомс байдаг боловч хоёр хүн барилдаж нэгнийгээ газар унгааж ялдаг байсан тухай бичсэн байдаг. Нэг зүйл тодорхой байгаа нь өнөө цагийн үндэсний бүхтэй адил жин харгалзахгүй хорондоо барилдаж болдог байжээ. Чингис хааныг залгамжлагч Өгөөдэй хаан бүхэн барилдаанд их орхоотой нэгэн байсан бөгөөд заримдаа үдэш бүр бүхэн барилдаан зохион байгуулдаг байв. Их хааны албанд Монгол, Хятад, Кипчак бүхчүүд барилдаж байв. 1230-ад онд Баруун Азад байсан цэргийн их ноён Чормганыг тентхийн хамгийн хүчтэй бүхчүүдийг Монгол руу илгээхийг Өгөөдэй хаан зарилгдсан байна. Хааны хүслээр Пахлаван Фила тэргүүтэй 30 гаруй бүхийг хар хуруунд илгээжээ. Тэдний дундаас Ираны Хамадан хотын уугуул Филагийн бий бялдар Бяр хааны сэтгэд их нийцсэн байна. Жалаарын илжигдээ зэрэг зарим их ноёд харийн бүхчүүдийг авчирхад гаргасан зардалт дургуулслаа илэрхийлсэнд Өгөөдэй хаан түүнийг өөрийн бүхийг авчирч Филатай барилдуулахыг хүсжээ. Ингээд хэрвээ та нар ялвал бид та нарт 500 гулуу залт өгье. Хэрвээ та нар ялагдвал та нар бидэнд 500 морь өгсөг вэ гэжээ. Өгөөдэй хаан илжигдээ нар иймхүү тохиролцсон байна. Ингээд тэр шөндөө хаан Филаг ордод дуудаж найрлсан байна. Филач хаанд сүгдэн сайн барилдах амлажээ. Илжигдэн ноён өөрийн иргэдээс Органа нэрт нэгэн бүхийг авчирав. Дараагийн өдөр үүрийн гигээ ороход бүхчүүд талбай цугларчээ. Энэ удаагийн бүхийн дүрмэнд бүхчүүд нэгнийхэн хөлнөөс шүүрэн авах байлаа. Органа Пилаг дарах үед Пила намайг бүх хүчээрээ зуурч битгий тавиарэ гэж Пила хэлв. Тэгээд Пила огцом хөдөлгөн хийж Органаг өндөрт эргүүлж дүүгүрдэж ясыгийн шаржигнтал газарт хатуу унгасан гэдэг. Үүнийг хараад хөөрсөн Өгөөдэй хаан үсгэн харааж Пилад өрсөлдөгчөө сайн дар гэд илжигдээд хандан энэ бүхэд адуу хүнсээ зарцуулах хэрэггүй байсан байна уу хэмээн даапаалхад илжигдээ арга буюу хожигдлон хүлээн зөвшөөрч 500 адуу өгөх болов. Олон шагнал цолны дээр нэмж Пилад 500 гулуу залтыг ч тохирсон ёсоор бэлгэлжээ. Хаан Пилад нэгэн үзэсгэлэнтэй охиныг өгчээ. Гэвч тэр хүч сургуультай алдахгүй тулд бүсгүйтэй огт ойрцсонгүй. Гайхширсан эхнэр нь хааны ордонд очихт нь тажиг хэр санагдав. Чи түүнээс бүрэн таашаал амсуу гэж хааныг тохурхахад. Бид хоёр тустай байгаа учраас би түүнээс жаргал таашаал эдэлж амжаагүй л байна. Гэж бүсгүй хариулжээ. Үүнийг сонсон Өгөөдэй хаан учрыг хэлэлцэхээр Филаг ордон дуудуулж авсруулжээ. Фила ордон дээрээ хаант хандан хааны ордны бүх хэмээх алдрыг хүртснээс хойш хинч намайг өвдөг шороод усангүй. Хэрвээ би ийм зүйлд орооцолт гаваас хүчман суларч үүнээс болж би ордонд нэр хүндээ алдахыг хүсэхгүй байна хэмээн хариулв. Хаан хариуд нь би чамайг үр хүүхдтэй болоосой гэж хүсэж байна.
Иймээс би чамайг бүх байрлах алднаас чинь чөлөөс үгүй хэмээн хариулав. Иймхүү Фила зодог тайлснаас дараа түүний хамаатан Мухаммад шахыг Иранаас авсуулжээ. Мухаммад ч ирээд амжилттай барилдаж бүгдийг ялаад авраг болсон байна. Нэгэн удаа түүнес хаан чи Филатай барилдах уу хэмээн асуув. Харин Мухаммад шах өвдөг сүгдэн хаанд тийм ээ гэж хариулжээ. Хаан харин та нар бол хамаатан садангууд, та хоёрын хооронд ахтүгийн барилдлага бий. Иймээс бин бинтгээ дайсан мэт хэрхэн барилдаж болно гэд 5 өдөр өнгөрснөө дараа хаан хэмжээний шагнал Эрдэнэсээ шагнж таалалдаа авчээ. Өөр бусад бүхчүүдийн талаарч бичгдэн үлджээ. 1250-ад онд Мөнх хаан өөрийн дүү хөлбүүг Баруун Ааз ойрхон орондыг төхнүүлэхээр илгээсний дараа хойноос нь бухийн хүзүүтэй Ааган савр мэт том гартай бүхийг Монголоос илгээж барилдаан зохион байгуулахыг тушаажээ. Хөлбүүгийн удирдлагад байсан Монгол цэргүүд дунд тэр авраг хүчтэндээ барилдах зүрх зоригтой хүн олдсонгүй. Ингээд яхаа мэдхгүй хэсэг мөнгөсний дараа монголчуудын албад болох Армян Гүрж ноёдын зүгээс нэгэн армян бүхийг Мөнх хааны бүхтэй барилдуулах санал гаргав. Их хааны монгол бүх хүлгүүгийн армян бүх нар хэдэн цагийн турш барилдаж эцэст нь армян бүх монгол хүчтнийг газарт унган Эрдэнийн бүсээр шагнуулж 9 удаагийн гэмт хэрэгээс шийтгэлгүй өршөөдөх онцгой эрх дарах олгожээ. Энэхүү гэмээс шийтгэлгүй өршөөгддөг ёс нь тухайн үед дархан цол авсан хүний эдэлдэг нэг гол эрх байсан юм. Эртний дархан цолыг алтан ургийн үдирдэгчдийн талархлыг хүлээсэн гавьяд хүмүүст олгодог цол байв. Магадгүй эндээс уламжлан орчин үеийн бүхийн дархан авраг цол үүссэн байж болох юм. Харамсалтай нь тухайн үеийн догшин цаг үед гадаадын бүх бүр хааны хэршгийг хүртэж байсангүй. Хааны аримд байсан хоёр гүрж зэрэг монголчуудыг барилдаад өвдөг шороодуулахад уурлаж шарлагсан монголчууд гүрж бүхчүүдийн гарыг нь хугалж байжээ. Манай сувгийг subscribe хийж саналаа үлдэн үү. Аа тийм, энэ контент таалагдсан бол лайк дараарай. Баярлалаа.